Үзэгч та бүхэндээ өвлийн тэргуун сарын энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Монгол эх оронд ардчилсан хувьсгалын 30 жилийн тохиож байна. Тэртех 1989 оны 12 дугаар сарын 10-ны өдөр залуучуудын төв ордны өмнө анхны чагсаалт цуглаан зохион байгуулж Монголын ардчилсан холбоо байгуулагдсан болохыг зарлан тунхаглаж байлаа. Хүний эрх чөлөө хаагдмал нэмийг зоригтойгоор сөрж зогссон түүхэн өдөр. Энэ баярт өдрийг тохиолдуулан ардчилсан хувьсгалыг гардан зохион байгуулагчид, анхдагч партизанууд, дэмжигч нөхөд ардчлалын үйл хэргийг үргэлжлүүлэн авч яваа бүх хүмүүст Америк нэгдсэн улс дахь Монгол телевизийн уран бүтээлчдийн өмнөөс халуун мэнд хүргэж байна. Монгол орон өнгөрсөн зууны донсолгоонд юу үсийг үзв? 200 гаруй жилийн турш манжийн талхинд байсан монголчууд цаг үеийн дуудлагыг мэдрэн сэргэн босч Монгол хэмээх хаягийн дор нягтран нэгдснээр үндэсний эрх чөлөөний анхдагч хувьсгалыг хийж олнон өргөгдсөн богд хаант Монгол улс тус гар тогтнолон зарлан тунхагласан 1911 оны цагаагчин гахай жилийн өнөдөр Монголын хөлгөн их түүхэнд энэ үйл явдал энхүү мөнхөд үлджээ. Хөдөлгөөр 1921 оны цагаагчин дахиад жил ардын, ноёдын, түшмөдийн 3 бүлэг нэгдэж гаднын дүрмгийлэгчдээс их орнон чөлөөл хийг зорин дуурга тус гар улсын хан өрхийг татаж шин ертөнц, шин амьдралын зүг тэмүүлэн оршин тогтнохын төлөө эрвих тэрийхрэн зүтгэн тэмцэж болохоос нь болохгүйг нь хүртэл сэлж алдаж бас онож байсныг ойрх үеийн түүх гэрчилнэ. Энийг түүхэнд ардын хувьсгал гэж нэрлэдэг. 1980-ад оны сүүлчээс дэлхийн коммунизм задрангамж монголчууд 1990 оны цагаан морин жилдээ залглаа. Үүлэн чөлөөний нар гэмээр энэ агшин Монголд түүхийн нэгэн боломжийг гарган өгч эцгээс хүүд дамжин гэрээслэгдсэн тус гар тогтнолын төлөөх энэхүү тэмцэл 1990 оны ардчилсан хувьсгалаар өрнөж тус гар тогтнолыг жинхэнэ утгаар нь олж хувь заяаг нь монголчуудын өөрсдийнх нь гарт атгууллаа. Энэхүү ардчилсан хувьсгалын хөдөлгөгч хүч нь Монголын ард түмэн, ман лайлагч хүч нь Монголын ардчилсан холбоо байсан юм. Гурван хувьсгалын донсолгоонд тус гар тогтнолон үлгийдэн тэрсээр 1990 онтой золгохдоо хэн гойгарч заалгалгүй өрлөг түүхийн хэн мэдрэмжээр ардчлалын замыг сонгосон. Хинээс ч үл хамаарах үндэсний дийн засагтай, олон тулгууртаа даад бодлоготой, ард нийтээс сонгосон парламенттай, оюун санааны эрх чөлөөтэй, дайн дэлхий хүлээн зөвшөөрсөн Монгол улс боллоо. Дэлхий биднийг сонирхож, бас сонжиж, бид дэлхийг өөрсдөө нээж байна. Төрч ёсны олон мянган жилийн уламжлалтай монголчуудын хувьд 20 дугаар зуун эрх чөлөө тус гар тогтнолын төлөөх их тэмцлийн зуун, эмгэнэл дэвшил бахархал хөслүүлсэн зуун байлаа. Хариг үрний бодлогодор өөрсдийн хүссэн хөгжлийн замаар замнах боломжоо мохордуулж, харийнхны хүчилж бичсэн үндсэн хуулийг 1924 онд баталж, бүгд наримдах засаглалын коммунист үзэл суртал тулгуурласан хувилбарыг аргагүй эрхэнд хүлээн авсан. Ирээдүйн язгуур угсаа, гарал үүсэл, эд хөрөнгө, эрхэлсэн ажил хөдөлмөрөөр нь ялбарлан гадуурхаж, сонгох,
сонгогдох эрхийг хаан богдуулсан энэ дэглэм 70 шахман жил үргэлжиллээ. Хаанхын сонгуулийн тойрогт хэнийг нэр дэвшүүлэхийг эрх баригч нь шийддэг. Ганц хүний нэр дэвшүүлдэг. Сонгогчдод тэрхүү оноолтын 100% дэмжиж саналаа өгөх үүрэгтэй байсан нь социалист тогтолцооны үнэн нүүр царай байлаа. Нам төрийн албан тушаалтнуудын нэрийг дэвшүүлснийг бас заавал 100% саналаар сонгох үүрэгтэй. Хэрвээ сонгуульд саналаа өгөхгүй бол төрд тэрсэлсэн хэрэг болно. Хүн өөрийн гэсэн үзэл бодолтой байж болохгүй. Сансан бодсноо чөлөөтэй хэлэх эрх чөлөөгүй байсан нь тэрхүү сонгогдсон депутатуудад бас л хамаарна. Тиймээс л тэднийг чухамдаа томилолтын депутат гэж нэрлэнэ. Ховийн өмчийг хүлээн зөвшөөрдгүй, үл биелэгдэх ганц үзэл сурталыг дахин шүтдэг. Иргэдийн эрх чөлөөг хаан богдуулсан бүхнийг дарангуйлагч социалист тогтолцоо ганцхан Монгол оршин байсан байв. Иргэдийн сонгогдох эрх чөлөө тэр үеийн социалист системийн гэх орнуудын алинд нь ч бодитоор байсангүй. Социалист систем бүхэлдээ эдийн засаг, үзэл суртал, соёл, ёс суртахуун зэрэг бүхий л талаараа уналтанд орсон юм. Иргэдийн амьдралын төвшин жилээс жилд бууран доройтож 20 дугаар зууны дунд үеэс зүүн Европын орнуудад эсэргүүцэл, босдог тэмцэл тасралтгүй өрнөж байлаа. Зүүн Берлиний ажилчдын 1973 оны бослого, Унгарын 1956 оны хувьсгал, 1968 оны Чехословакийн эсэргүүцлийн хөдөлгөөн, 1970-1989 онд үргэлжилсэн Польшийн ажилчдын эв санааны нэгдэл үйлдвэрчний эвлийн тэмцлийг эрх баригчид нь хариг үрний цэрэг зэвсгийн хүчээр цус урсган дарж байсан ч тэмцэгчдийн дараагийн үе улам их зориг, эрч хүчтэйгээр тэмцэлд боссоор байлаа. 1980-аад оны дунд үеэс социализм мухардад Оросыг социалист системийн тэргүүн гүрэн болох зөвлөлт холбоот улс хүлээн зөвшөөрч Михаил Горбачев перестройк буюу өөрчлөн байгуулалтыг зарлалаа. Өөрчлөн байгуулалт бол социализмыг аврах гэсэн сүүлчийн оролдлого байлаа. Энэ бол нэг намын үзэл суртал ноёргосон нийгэм, эл тод байдаг, олон ургалч үзлийг анх удаа хүлээн зөвшөөрсөн үйлдэл байлаа. Гэвч социализмыг сайжруулж илүү хөгжүүлэхийн тулд зарласан өөрчлөн байгуулалт нь хүссэн үр дүнд хүрсэн байна. Ховийн өмч, хүний эрх чөлөөг хааж богдуулсан социализм бол заснаар сайжрах нийгмийн тогтолцоо огтлонч биш байлаа. 1989 онд зүүн Европын социалист хийгдэх орнуудын иргэд ардчлал, эрх чөлөөнийхөө төлөө тэмцэл дахин эрслэн босож, хүн төрлөختнийг хоёр хувааж, их гаргаан сөнөөх хүйтэн дайны бэлэг тэмдэг болсон Берлиний ханыг эргэдэн эвдэн нурааж, социалист систем эгнэгт задран унлаа. Монголд Горбачевын өөрчлөн байгуулалтыг чиг баримж агаан болгон эл тод байдлыг сэргээн гэсэн эрх баригчдын амлалтанд урам орсон залуучууд улс орны байдал, цаг үеийн хурцаар шүүмжилж, улс төрийн нууц бүлэгмүүд, клубүүд байгуулах боллоо. 1989 оны 11-р сард Монголын хувьсгалт залуучуудын эвлийн төв хороноос зохион байгуулсан залуу уран бүтээлчдийн улсын 2 дугаар зөвлөгөөн боллоо. Уг зөвлөгөөн дээр залуучууд нам төрийн бодлогыг хурцаар шүүмжиллээ. Уулыг үйцэлдэх үзэл сурталын хүлээсэнд баглагдаж, нэг намын иргэшээлд орсон Монголын төр өөрийн шүүмжилсэн ийм хурц дайчин үг сонсоогүй удсан байлаа. Улс орны өнцөг булан бүрээс хүрэлцэн ирсэн залуучууд эдийн засгийн байдал, улс төрийн тогтолцоо зэрэг өргөн сэдвээр хэлэлцүүлэг өрнүүлж, улмаар үзэл бодлороо эвлэлд нэгдэж, улс төрийн тэмцэлд нягтрах боломжийг энэ зөвлөгөөн олгосон билээ. Үүний шууд үр дүн нь 1989 оны 12 дугаар сарын 9-нд мэндэлсэн
Монголын ардчилсан холбоо хэмээх улс төр олон нийтийн байгууллага маань. Монголын ардчилсан холбоо маргааш нь улсын олон улсын хүний эрхийн өдөр анхны цуглаанаа хийж олон намын тогтолцоо байнгын ажиллагаатай парламент хүний эрх хэвлэлийн эрх чөлөөг шаардсанаар Монгол орныг хүний эрх чөлөөг эрхэмлэн дээдэлсэн ардчилсан улс болгохын төлөөх ардчилсан хувьсгалан эхэлж байгаагаан зарлан тунхагласан юм. Мөн энэ өдөр төрийн эрх барих дээд байгууллагын сонгуулийг 1990 оны эхний хагас жил багтаан явуулахыг шаардсан билээ. Монголын хувь заяаг шийдвэрлсэн монголчуудын олон зуун жилийн эрх чөлөө тус хар тогтнолын төлөөх хүсэл мөрөөдийн биелүүлсэн цагаан морин жилийн ардчилсан хувьсгал ингэж эхэлсэн юм. Улаанбаатар хотод болсон улс төрийн анхны цуглаан Монголын ардчилсан холбоо байгуулсан тухай мэдээг олон түмэнд хүрэхээс төр бүхий л чадлаараа цааргалж байсан ч айсвэ цагийн баярт мэдээ гэрээс гэрт өртөөлөв айлаас айлд амдамчин хонхны дуутай хүрч байлаа. Дүн өвлийн хүйтэнд Монголын улс төр дээд цэгтэн тултал харлаа. 2 дугаар сарын 18-нд Монголын ардчилсан холбоо анх дугаар их хурлаан хийлээ. Хот хөдөөгийн хэдэн зуун төлөөлөгч, зочид сэтгүүлчид оролцсон энэ хурал нийгмийн хуурамч, хоосон дүр төрхийг эгнэгт халсан юм. Үг хэлэх ихээр боогдсон ард түмэн хааны гой ханган хувцсыг шагшин магтах ихээр бүрэн хангагдсан байдаг төдийгүй. Ерөөс ийм үргийг үүрч явдаг жамын дагуу бид 50-60 жилийн турш Шалдан хааныхаа дэвжин хувцсыг зогсоод байггүй магтан дууллаа. Хаан Шалдан байна гэж хүнжил дотроо өөр зураа шивнэхээс ч айдаг байлаа бид. Гэтэл гинт нэгэн жаалах уу хаан Шалдан байна гэж байлгаараа ашиглах нь тийм. Монголын түүхийг шинэ голдролд оруулсан энэ их хурлын эндэр дээрээс суурайтах эрх чөлөөний үзэл санаа ардчлалын төлөөх урайг гадаан өвлийн жаврыг үл хайхран өглөөнөөс үдэш шултал чагнан зогсох олон мянган дэмжигчид нь уухайлан төрж байлаа. Монголын ардчилсан холбоо байгуулагдаад 2 сар болж байгаач хот хөдөөгүй мянган дэмжигчидтэй болж эгнээ нь өдрөөс өдөрт тэлж байлаа. Шинэ нийгэм байгуулахыг хүссэн тэмүүлэл хуучин тогтолцоогоор хадгалан үлдэх ирэмцэл хоёрын аль нь хүчтэй байсан ч асуудлыг хүчирхийлэлгүйгээр зохицуулж чадсан нь монголчууд эгзэгтэй мөчөд хүлээцтэй алсын хараатай байж чадсныг гавьяа гэж хэлж болно. Мянган 990 оны хавар Улаанбаатар хот болон томоохон суурин газруудад хаа сайгүй улс төрийн цуглаан жигсаал болж өлсгөлн зарлаж талууд харилцсан зөвшөлтсөж буулт хийж нийгэм солигдох түүхэн үйл явц Ерүсийн хурдтай өрнөсөн. Ардчилсан социалист шин дэвшил оюутны холбоо гээд улс төрийн нам хөдөлгөөнүүд шил шидээн даран үүсэн байгуулагдаж ардчлалын төлөө тэмцэгчдийн игнээ хүрээгээ тэлэн өргөцсөөр байлаа. 1990 оны 3 дугаар сарын 7-ноос 9 дүргэлжилсэн улс төрийн өлсгөлөн зарлах тэмцлийн үр дүнд эрх баригч намын улс төрийн төвчөө огцорсноор нам төрийн удирдлага анх удаага салсан. Улмаар иргэдийн шүтэн бишрэх эрх чөлөө сэргэж чөлөө твлийн үндэс суур тавигдаж олон ургалч үзэл бодит зүйл болсон 1990 оны хавар Монголын түүхэнд дахин давтагдашгүй гайхамшигт үйл явдлуудаар дүүрэн өнгөрсөн. 1990 оны 3 дугаар сарын 23-нд ардын хурлын чуулганаас үндсэн хуулинд өөрчлөлт оруулж улс орныг 70 шахам жил тасралтгүй удирдсан Монгол ардын хувьсгалт намыг нийгмийн удирдан чиглүүлэх үүргээс чөлөөлж
Иргэд улс төрийн намуудад эвлэлдэн нэгдэх эрхийг нээлээ. Гэсэн ч эрх баригчид ардчилсан хүчний шаардлагыг хүлээн авахдаа хойрог удаан байлаа. Энэ нь ардчилсан хувьсгалын түүхэнд хөвсгөлийн өлсгөлэн хэмээн алдаршсан тэмцэл өрнөхөд хүргэсэн юм. Үндэсний ИИВ-ийн эрхэмлэн дээдлэх тухай хамтарсан тунхаглал гаргасан улс төрийн нам хүчнүүд харилцсан зөвшөлтсөл төрсний үр дүнд 1990 оны 5 дугаар сард улс төрийн намуудын тухай хуулийг баталж 18 нас хүрсэн иргэдийн сонгох болон сонгогдох эрхийг үндсэн хуулийн шин нэмэлтээр сэргээн баталгаажуулснаар Монголд олон намын оролцоотой чөлөөт ардчилсан сонгуул анх удаа явуулах нөхцөл бүрдлээ. Монголын анхны чөлөөт ардчилсан сонгуулийн үйл явц сонгуульд нэр дэвшүүлэхээс эхлээд туйлын шин содон сонирхолтой, өрсөлдөөнтэй, өргөн олны идэвх оролцоог хангасан түүхэн үйл явдал байлаа. Ардын их хурлын болон орон нутгийн сонгуульд анх удаа бүрэн чөлөөтэй нэр дэвшүүллээ. Нутаг дэвсгэрийн хамт олон үйлдвэрийн газар байгууллага буюу тэдгээрийн салбар нэгж нам олон нийтийн анхан шатны байгууллагын хурал, түүнчлэн цэргийн албан хаагчдын хурал, дан гараа болон хамтран нэр дэвшүүлэх хэрэгтэй. Эдгээр хурал дээр манай улсын иргэн өөрийнхөө нэрийг сонгуульд дэвшүүлэх эрхтэйг заалаа. Одоогийн хэллэгээр бие даагчид гэсэн үг байна. Мөн нийслэлийн дүүрэг, орон нутгийн хотод 150-аас доошгүй сонгогчдын хурлаас, сум хороонд 50-аас доошгүй сонгогчдын хурлаас нэр дэвшүүлэх боломжтойг хуульчилсан юм. Тийхүү олон байгууллага хамт олонны хурлаас нэр дэвшсэн 2413 хүний төлөө сонгогчд саналаа 2 үе шаттайгаар өглөө. 1990 оны 7 дугаар сарын 22-ны ням гарагт 3 ба түүнээс дээш хүний нэр дэвшсэн тойрогт шалгаруулах санал хураалтуулж хамгийн олон санал авсан 2 хүний нэрийг сонгуулийн хуудсанд үлдээлээ. 2 дахь санал хураалт буюу сонгуулийг 7 дугаар сарын 29-ний өдөр явууллаа. Бид бүгд ардын төдөлсөйгээд энэ 8 сарын хугацаанд мэдээлэл хүргэнд үзсэн байна. За энэ үднгийн хайхны том олдыг үсдэг манууд маргааш ирнэ. Хоёрын бид 8 сарын дор юу хийв? Ямар үрлэг бүрвэйсэн харагдана. Энэ өдөр ардын их хурлын сонгуулийн 430 тойргийн 426 тойрогт сонгуул явагдаж 4 тойрогт дараа дахин сонгуул явуулахар болсон юм. 29-ний энэ өдөр нэгэн зэрэг улс төрийн намуудын талаар мөн санал хураасан юм. Сонгогдогчдын нэрсийн жагсаалтанд бүртгэгдсэн сонгогчдын 98% нь сонгуульд оролцож саналаа өгсөн бөгөөд ардын их хурлын депутатуудын 87% нь буюу 367 анх удаа сонгогдсон шинэ хүмүүс байлаа. 51 депутат нам бус хүмүүс байлаа. Сонгогчдоос улс төрийн намуудын авсан дэмжлэгийн саналд үндэслэн намуудад мандат хуваарлах замаар анхны байнгын ажиллагаатай парламент улсын баг хурлыг сонгож байгуулахар болсон юм. Ардчлалын төлөө 3 нам сонгогчдын 40% санал авчээ. Монголчууд түүхэндээ ингэж анх удаага өөрийн улсынхаа төрийн эрхийг барих дээд байгууллагыг өөрсдөө сонголоо. Монголын ардчлал түүхэн бичиж эхлээд 8 сар болж байлаа. Анхны чөлөөт ардчилсан сонгуулиар сонгогчдын олонхын санал авсан Монгол ардын хувьсгалт нам дангаараа засгийн газраа байгуулах эрхтэйч шилжилтийн ихэнх үеийн онцлог нийгмийн сэтгэл зүйг харгалзан улс төрийн бусад намуудын төлөөллийг танхимдаа урьж хамтарсан засгийн газар байгуулсан нь бас л түүхэнд анхдагч үзэгдэл байлаа. Энэхүү засгийн газар шилжилтийн ихэнх үеийн хүнд хүчлийг нуруун даан урьж үн чөлөөлөх, өмч хувьчлах, иргэдийн гадаад паспорт чөлөөтэй олгох, банк санхүүгийн тогтолцоо бий болгох зэрэг түүхэн шийдвэрүүд гаргасан билээ. Социалист систем тэр чигээрээ задарч унснаар эдийн засгийн хамтын ажиллагаа нь бүрмөсөн зогссон юм. 70 жил
зөвлөлт холбоот улсын зээл тусламжийн хүчээр оршин тогтнож байсан манай эдийн засаг энэ улсын болон системийн задар даасгалж нуран унаж бодит хөрсөн дээрээ буусан ч хамтарсан засгийн газар энэ хүнд үед дэлхийн хамтын нийгэмдгийн буцалтны тусламж хөнгөлтэй зээлийн хүчээр зах зээлийн эдийн засагт шилжих эхэн үеийн хүнд хэцүү давааг дам тулсан юм. Монголчууд 1924, 1940, 1960 оны үндсэн хуулиудаар гадны улсын тулгалт нэг үзэл сурталчилын нөлөөндөр боловсруулан баталсан бол 1992 онд анх удаан бүгд наримдах Монгол ард улсын ардын хурлын чуулган 76 хоног хэлэлцсэний эцэст 1-р сарын 13-нд өөрсдийнхөө бие дааж боловсруулсан үндсэн хуулиа хэлэлцэж баталлаа. Ийхүү монголчууд сүүлийн 300 жилийн гадаад улсын хараат байдлаас ангарч Монгол улс бүрэн эрэхтэй тусгаар тогтсон улсын шинж төлөвийг жинхэнэ утгаар нолж хоёр заяагаан монголчууд өөрсдөө шийдэх болсон юм. Шинэ үндсэн хуулиар улсынхаа нэрийг Монгол улс хэмээн өөрчилж, төрийн сүлдээ шинчилж, ардчлал, шударга ёс, эрх чөлөө, тэгшэрх, үндэсний эв нэгдэл, хууль дээдлэх ёсыг эрхэмлэн дээдэлсэн парламентийн бүгд наримт улс болсноо зарлаа. Шинэ үндсэн хууль бол цагаан морин жилийн ардчилсан хувьсгалын шууд үр дүн бас түүний эргэлт буцалтын улс төр хууль зүйн дээд баталгаа нийгмийн гэрээмон. Монголчууд бид Монгол хэмээх нэрэн ертөнцийн чихнэн дуурсгаж хүмүүн төрлөختний дэвшилтэд хэсэгтээ хөл нийлүүлэн алхах шин түүхээ ийхүү бичиж эхэлсэн. Өнгөрсөн 25 жилд төрийн эрх барих дээд байгууллага улсын их хурлын сонгуулийг 6 удаа, Монгол улсын ерөнхийлөгчийн сонгуулийг мөн 6 удаа явуулж, засгийн эрх мэдэл улс төрийн нэг хүчнээс нөгөө хүчинд тайван замаар шилжиж хэвссэн байна. Сонгогч хэрсүүчхийн хэрээр ардчлалын дархлаа сайжирсаар байна. Монгол хүмүүр өдгөө ардчлалын үр шимийг хүртэж, хүний эрх чөлөө, хувийн өмч, зах зээлийн харилцаа, үг хэлэх, хэвлэн нийтлэх, эвлэлд нэгдэх, сүсгэлэн бишрэх, амьдран суугаа газраа чөлөөтэй сонгох, нийгмийн халамжидлэх, гадаадд зорчих, хүссэн мэргэжлээрээ хүссэн улс орондоо суралцах зэрэг хүний наад захын эрхийг чөлөөтэй эдэлж байна. Монголчууд бид төрөө өөрсдөө сонгож, суралцаж, алдаатай, оноотой он жилүүдийг ардаан үлдээн хөгжил дэвшилөө тэмүүлж үргэлжлэж явна. Энэ хугацаанд баггүй туршлага хуримтлуулж, их зүйл сурч, мэдж, ухаан сууж, эрийн цэнд хүрлээ. Бид цаашдаа олон удаа ардчилсан сонгуульд оролцож, төрөө өөрсдөө сонгох, өөрсдөө ч нэр дэвшин төрийн эрх барих байгууллагадаа сонгогдох эрхтэй. Тусгаар улсынхаа бүрэн эрхт иргэн бид төрөө сонгож ирсэн энэ ололтоо хэрхэн яаж баттгаж, хэрхэн хариуцлагатай зөв сонголт хийхээс л бидний өөрсдийн амьдрал, үр хүүхдүүдийн маань ирээдүйн амьдрал шалтгаалах билээ. Дэлхийгээр тархан суугаа монголчуудын зар мэдээ мэдээллийн нэгдсэн төв orlo.com. Өндөхөө чийж боорцог хийхдээ гарамгаа юм а. Ёстой хамттай байна шүү. Дандаа хийж байгаа ч тэ дороо дуусчих юм. Тийм шүү. Чи даан чицээр байгаад дуусчих юм та. Бийж аргагүй л сайхан амт
Өндөгөн өнгөрч байна гэж. Яа тийм? Чаддаг юм аа, чаддаг гэж хэлэхгүй. Өөр яах юм бэ? Үнэн биз дээ найзуудаа? Хөөе найзуудаа, тэгвэл би ч бас чаддаг юмтай шүү. Чаддаг гэж байгаад чи яалаа да? Ой, би яасан юм бэ? Яагаад чи тэгэхэд яалаа да? Нөгөө уцанд явсан яриач. Харин чи сагсаар ус аавна гэж яаж бодвоо? Аа? Сагсаар ус авч болохгүй гэж надад хинч хэлээгүй штэ. Энэ сүүлрүүг яараа? Усны саваа мартаад явчихад. Тэгээд ирэхгүй удаа байхлаар нь бид хоёр гайхаад тэгээд бас хамтдаа ус авах гэдэг юм шиг. Сүүлх минь чи яагаад яарад идэх юм бэ? Би нэг удаа яарж байгаад бас л чухал юм мартчихсан шүү дээ. Хөөе, нэр тэгсэн билүү? Юуны чинь тэгсэн билүү гэж тэгсэн шүү дээ найз минь. Өсгөө. Чи өөрөө мундаг юм шиг битгий ангираад байгаараа. Чи тэгэхэд яалаа? Наадуудаа би тэгэхэд яасан гэж Яагаад? Чи тэгэхэд яалаа да? хизээ би яасан юм бэ? За интерес дуудаад үзье. Сонсох болов. Нүндгөө сүлээ. Найзуудаа судлаарай. Ямар гоё найзуудаа би бүгд Тийм шүү. Бид нэр өвсгний татаад буулгачихсан шүү. Ямар чиглэлтэй татаад буулгачихсан да? Татаад буулгачихсан. Татаад буулгасан. Нэрээ тэгдэж шүү. Татаад буулгачихсан да. Нэрээ тэгсэн шүү дээ. Тэр ч үнэн шүү. Би тэгэхэд их тэнэг байж дээ. Одоо бол модонд явахдаа олос сүхээ мартахгүй. Та нар ч гэсэн модноос найзыгаа яаж буулгаж авахыг сураа үсттэй. Намайг санаж байна уу? Би өнгөнхөө найзтайгаа уулзах гэж очиад дэгдэхээ устыг нь мэдхгүй айд сандар зүгтаагаад л яста хөвчлээ төөгшөө. Тэр ч ястай зугтахаас өөр аргагүй юм болсон доо. Өндөг ангаахаа болчихно гэж өндгөх маань яаж мэдэх вэ? Жижиг яасан хурдан гүдэг юм бэ? Намайг яагаад руугаа байгаа юм бол? Тайчмаад итгэж байгаа юм болов? Яг тэгвэл яана? Туслаарай! Аваарай! Туслаарай! Ой, таяа! Намайг нэг амарант хогоод байна та. Сайн байна уу за? Би чиги сайн найз байна. Биш ээ. Миний найз бол өндгөн хөө. Чи бол жив. Би жив биш ээ. Би чиний найз. За баярлалаа өндгөө. Их баярлалаа. Шашууга. Дараа баярлалаа уулзъя. Баярлалаа. Баярлалаа жив минь. Ястай гоё. Би анх тасны наадгыг хараад яаж сандарсныг санаж байна уу? Гитэж байгаа л атсан баах юм асуугаад дараа нь мэдээд илгээ хөштөл инээж илээ тийм ээ. Ой. Чи хин бэ? Намайг дуудсан уу? Хөөе. Чи дуурайч. Би чамаас юм асууж байна. Ой. Чи намайг дуудсан уу?
Найзаа хоёулаа танилцах уу? Чамайг хэн гэдэг вэ? Энэ юу нь юу юм бол тоо? Яах гэж хийсэн болоо? Цасан наадгай. Цасан наадгай гэж цасаар урлаж хийгээд тоглож нааддаг наадгай юм л да. Найзуудаа дараа манай өндөггөн цасан наадгайгаа заавал өөртөө адилхан болгох гээд өөрийнхөө хувцсыг өмсөж байсныг санаж байна уу? Бид гурлаа л өөртөө адилхан болгох гээд хувцаа өмсөж байсан шүү тийм ээ? Атаач яста даарна гэж айхгүй боллоо доо. Тэгээд бас их дог харагдаж байна шүү. За, ханаас нь өсүүлдэг юм бэ? За. Гоо, яста гоо. Өсгөн сөөлхөн хоёр ирээд юу гэж хэлхийг нь сонсъё л доо. Атгай хэрэл байвал гоё шүү дээ. Ойлгоо. Ойлголоо. Нэр чи нөгөө ансны чанамлаа яриач дээ. Хөөе өндөгхөө. Чи намайг хичээж биш шүү. Чи одоо ичээд яах юм бэ? Тэр чинь бас л хөвгөлтэй явдал. Алдаага зассан л болоо штэ. Тэгээд ярьчих л та. Та нар мэдэн штэ. Өндөгхний хоолой нүдгэд би шар шууганд очиж ансны чанмал аваад гэрлүүгөө явах замдаа хорхоо хүрээд хөөс гоожод ахаар нь тэсэлгүй бүгдийг нь идчихэж илээ. Ястаа муухай явдал болсон шүү. Одоо ч гэсэн бодхоос хичмээр санагддаг юм. Өндөгхөө намайг уучлаарай. Уучлахгүй яах вэ? Аль хэдийн уужилчихсан. Чиний чанмал идээд сууж байгаа чинь бай нүдэнд харагдаад инээ түргээд байдаг шүү. Яасан сайхан амттай чанмал вэ? Ийм сайхан чанмал идэж үзээгүй юм байна да. За, дахиад жаахан усчих. Яадаг үлээ? Чанмал маань дуусчихаж би ч одоо яадаг үлээ? Хөөх юм өндөгхөн маань хоолоос өгöd өвдчихсэн байхад би гэдэг амтан энэ чанамлаа ганцаараа идчихсэн сууж идэг. Одоо яана? Өндөгхөн сүүлгөө хоёрт юу гэж хэлэх болж байна? Миний чанмал амттай байна уу? Тийм ээ. Их амттай юм уу? Манай өвсгөнч тэр дараа л буруугаа ойлгосон шүү. Тэгээд л анс түүгээд их хөгжилтэй явдал шүү дээ тэр чинь бас. Үүшээ найзуудаа бид нар нэг удаа ойд төөрөөд баахан сандарч байсныг санаж байна уу? Тэгээд цуурай сонсоод буруу тийшээ яваад нэгээ зөндөө удаа хайж үлээ. Нэрээ цуурай гэдэг чинь бас их сонин үзэгдэл байна лээ. Тийм ээ найзуудаа. Хөөе, найзуудаа. Урд туцгаах уу? Хөөе. Тэгвэл урд туцгаая. Ус, өндөгөө. Жаанайна. Өндөгөө. Ой өндөгөө. Чи яагаад түрүүнээс хойш бид хоёроор тоглоод байсан юм бэ? Би тоглоогүй. Хоёр тоглосон шүү дээ. Энэ шашаа тоглосон. Шашаагаа тоглоогүй гэсэн. Энэ бол цуурай. Тийм шүү. Байгалийн элдв сонин үзэгдийг сайн мэдхгүйгээр ойд явах чинь бас л хэцүү явдал шүү. Тийм шүү. Ойд явахдаж их юм сурах юм байна лээ. Манай өвсгөн чинь ястай мундаг шүү дээ. Бид нар аялж яваад таарад хичүүдж байсан чинь
Өвсгөн маань үүрээр босоод өвсөн өмбүүлээ барьчихсан байж үлээ. Бид хоёрч өвсгнийгөө биширч байсан шүү. Нар мандчаад байна. Алив гараад ирцгээ. Юу гинэ? Бид хоёр хаана байна? Нэрээ хаана байна? Энэ одоо юу вэ? Өвсүүдээ харин тийм. Хөө! Хин ч нэрээ өвс байна штэ. Өвс байна. Өдөгөө гараад ир. Энийг халтаа. Хүүе хараач. Манай өвсгөн ч ястаа л өвсгөн юм да. Ястаа амархан юм аа. Сурсан бүхэн эрдэм гэдэг үстэй найзуудаа. Өвсгөн минь чи бид хоёр аялалд явж байхдаа миний хоёр найз намайг амар ширэн урсгалтай голоор живүүлгүй. Хүлээд лаад гарчихсан штэ. Мундаг найзууд ч. Бид аялал. Бид аялал. Гэхдээ манай өндөггөн бас баатарлаг шүү. Аялалд явах гэсэн чинь хамаг хүн дачааг сэмээрхэн ганцаараа үрээд явчих санаатай зүдгээд л байж илээ тийм ээ. Харин тийм ээ. Ямар ч гэсэн явна та. Тэгсэн чинь нэрээ өндөггөө маань гэрээ санаад уйлаа. Тэгж байтал миний нүднээс нулимс гараад л ирсэн. Шар шуугаа ирж бит хоёрыг тайвшруулсан шүү дээ. Хаалга. Өвсгөн баатарлаг юм болохоор ястаа ойлаагүй шүү тийм ээ. Хүй найзуудаа би танарт нэг нууцаа задлаа. Би бас гэрээ санаад уйлаад лээсэн. Та хоёроос нуугаад нулимсаа арцсан шүү дээ. Яг үндэ бол би ч гэсэн танаас салаад нисэж явахдаа нулимсаа арцсан шүү дээ. Шашууга нисэж явахдаа яаж нулимсаа арчдаг юм бэ? Энд чинь харин ястаа сони юм байна да. Тийм юм байна. Тийм байна уу? Тэр чинь байна. Нисэж явахдаа биш ээ. Өндөр модны орой дээр буугаад нулимсаа арчсан юм шүү дээ. Ойлгов та нар? Аялж яваад гэртээ харах сайхан шүү. Мөн ч сайхан да. Өөе. Энд чинь юу вэ? Миний нүд нойтон оргоод явчихлаа шүү. Хаач бас их аргатай юм аа. Харин тий. Аялж яваад зөндөө ядарч хаад байсан чинь сүүлхэн дүт зам заагаад тэгээд өндөр даан дээрээс гулсаад
Гэрийнхэн бараг харж илээ. Тэр үед ч их сайхан байсан шүү. Тийм шүү наа. Тийм шүү. Хол газар аялж яваад гэртээ ирэх шиг сайхан юм хаач байхгүй хаа. Тийм ээ найзуудаа. Тийм шүү. Ястаа сайхан юм байлээ. Тийм шүү. Өөрийн гисэн орон гэртэй байх хичнээн сайхан байна л үгэлээ дээ. Тэгээд амьдардаг газар нутгаан хайрдаж хамгаалж арчилж тордож байх нь туунж чухал гэдгийг мартаж болдгүй юм шүү нөхдүүд минь. Тийм ээ. Бид нар энэ одоо энэ сайхан гэртээ маш их хайртай шүү. Сайн байцгаана уу ануудах Монгол телевизийн эрхэм үзэгч та бүхэндээ налгар намрын өдрийн мэндийг хүргье. За та бүхэнд нэгэн танил хүнийг уулзуулах гэж байна. За энэ хүн бол ануудах Монгол телевизийн эмчийн хүүхэд нэвтрүүлгийн хөтлөгч, их эмч Ангаах ухааны магистр оюун бэлэг. За оюун бэлэг эмч маань олон жил эх орондоо ирээд байжгаад саяхан ирсэн. Мэдээж олон жил гэдэг бол яг хэдэн жил үү гэж хүмүүс сонирхож магадгүй. За би 17 жилийн дараа их орондоо ирлээ. Их олон жилээ одоо хүмүүсийг бодоход 17 гэдэг чинь бодоод тахтыг олон жил байгаа өстэй тий. Мэдээж тэгдгүй яг нэг хүүхэд төрлөөхөд чинь бараг л 90 цент хүрэх нь шүү дээ. Харин тийм тэр хугацаанд байж байгаад их орондоо ирлээ дээ. Олон жилийн дараа ихээр сэтгэл маш их хөдөлсөн байж таар нь уулзаагүй хайртай дотны хүмүүстэйгээ уулзах гэдэг одоо бараг нойр өрөхгүй байж байгаа ирсэн байлгүй. Тэгэлгүй яг үдэ 17 жилийн хугацаанд олон жаргал энэ чинь зөндөөл болсон байна. Тэнд ямар байдаг лээ бүхэл улсууд мэднэ. Ер нь их орноосоо хол байхлаар зэрэг их л хэцүү штэ. Одоо хэцүү гэж хэлээд яг тэртээ тэргүй өөрснөө зориод төсөд өссөн хүссэн зорьсон зорилго байгаа юм чинь олон жилийн дараа ирэхэд сайхан байна. Их орны өмнө онгоцны бодлоор буугаал ирэхэд салхины хүртэл нөгөө шорооных нь өмнө хүртэл сайхан л шүү дээ. Тийм шүү дээ. Тэгээд мэдээж баг уйлаал уулцсан байх. Тэгэлгүй яг үгүй бараг л онгоцоос уухаас ахуулаад бүүн бутлаа тэгээд буугаад ирэхлээр чинь ингээл ахтай амраг сад найз нөхдөд тогтаал ирэхэд сайхан байна. Үнэхээр хүний их орон гэдэг үнэхээр сайхан байна. Хүн чинь гадны газар гадаа гарахлаараа зэрэг их орон минь ямар сайхан байдгийг ойлгох юм бэ? Үнэхээр мэдчихэж байгаа юм чинь буугаад ирэхэд ямар сайхан нутаг маань их орон маань сайхан өөр болсон байна. Миний 17 жилийн өмнөх Монгол Улаанбаатар биш болсон байна. Би дарханд гэртээ хайрлаа. Энэ хоёрын орон зөндөө явлаа. Богоноор явсан. Ингээл богоны цонхоор ингээл будамж талбай, хашаа, гэр, хойно мал өхөр харгалж бүр сайхан байгаа юм чинь. Тэнд чи ямар тийм байх юм биш. Өндөр байшингууд баг би нэг харахгүй. Нөгөө талын байшин харагдахгүй тийм л газар байдаг. Тэгэхээр энд бол их сайхан болсон байна. Хүүхдүүд бол айгуу том болцсон. Тэгээд үр ачнараа бас анхудаа харахад маш гоё байсан. Дандаа л нөгөө нэг фэйсбүүкээр зургаар л харж байсан хүүхдүүдтэй уулзахлаар яг илгэн байдгийг бодлоор сүд болж уулзж जैन эмээ гэл их сайхан байна. Нэгээрээ байсан хүүхд маань дөрүүлээ болсон байна. Эхнэр аваад хүүхдтэй хоёр хүүхэд нь том болсон байна. Сургууль соёлд орсон байна. Ер нь нэмэх өөрчлөгдсөн байна. Амьдралч өөрчлөгдсөн байна. Бүх юм сайхан байна. Анд нөхдүүд уулзах учрах хүмүүс зөндөө байгаа л гэдэг. Хамаатан уулзаад 10 жилийн хүүхдүүдээс ахвалаад цог ажиллаж байсан ангаахын дээд сургууль төгссөн хүүхдүүдтэйгээ хальт уулзаа. Ерөөсөө өдөрт нэг хойр гаргаад нэгээс хоёр хүнтэй хальт мулт уулзаал явж гин. Одоо хэрнээ барагдаагүй байна. Одоо өнөөдөр би одоо ингээд 5 цагт нисгэж гин буцаад. Тэгтэл уулзаагүй одоо харилцаж чадаагүй байж 2 3 үлдчихээн лав. Хамгийн багаар бодоход л их сайхан байна. За өөрчлөлт бол мэдээж захаас аван байгаа. Энэ захын өндөр байшингаас ахуулаад байна. Миний байсан үеийн яг хуучин байсан одоо тэмдэгтээ мэдж байгаа багцаалыг мэдж जैन, шүүшүүдэг мэдж जैन, дөөрийн театрыг мэдж जैन, эрх сквадрын талбайг мэдж जैन. Тэд нар маань твэрэнд бусдад айгүй олон сайхан барилгууд баригдсан байна. Танигдахын аргагүй болж ер нь одоо гадаадад Америкт байгаа дэлгүүр хоршоор үйлчлэгээ өөр ялагдах юм алга их сайхан болсон байна. Барагч зарим талаараа илүү санагдлаа надад. Яг нэг жоохон хэцүүтэй тал нь машин их
юм байна. Машины төгжрөл жоох их байд юм байна. За манай дарханд бол тийм байхгүй лээ. Улаанбаатарт бол жоох юм байна. Гэхдээ хүмүүс нь бүгдээр уран жолоодлоготой юм байна. Очир зүг олоод явдаг юм байна. Заримдаа зурагтаар харахлаа зэрэг хэрэлдээд идэг, баяр зам зодтолтоод идэг юм гараал идэгин яг хүрээд ирэхлээр бас тийм ч биш юм аа. Энд чинь дугаарын хуваарлалт энэ төр хийцсэн байна. Ер нь аюул сайхан санаа авмаар бас бодмоор юмнууд их байна. Жишээл одоо яг сургуулийн тардаг ирдэг цагаар хүүхдүүднийг замаар гарахад эцэг эхчүүдийн эцэг цагтаа гэдэг юм гаргадаг юм байна дарахад. Энд яадаг юм бөөмөд. Тэгээ ямар ч байсан ингээл эцэг эхчүүд нэг өдөр ажлын цалинтай цөлөөгөө аваад хүүхдүүдээ зам хөндлөн гарахад нь туслаад ингээд зохицуулаад идэг юм. Тэр надад бол аюул сайхан санагдлаа. Ер нь авахаар шинэ их болсон байна. Монгол маань их сайхан болсон байна. Би энэ хүмүүст хэлэхэд ер нь заавал гадаад гарах гэдэг шаардлагагүй юм шиг надад санагдлаа. Зөвхөн цалин мөнгөний хувьд яг байгаад ирэхлээр ямар байдгийг би бас дэлгүүр хошоогоор ингээд явахдаа юмны үнийг ингээд хараад Америкт байдаг үнэтэйгээ харьцуулж үзлээ. Яг Америкийн үнэтэй харьцуулах юм бол яг Монгол мөнгө нь 10 хэдэн мянга 20 хэдэн мянга гэсэн бол доллартай харьцуулахаар бага гараад байна. Хүмүүсийн цалинтай харьцуулахад бол дэндүү үнэтэй байна. Ер нь яг тэр утгаараа ч гэсэн залуучууд мэдлэгтэй боловсролтой болоод гадаад гарч ажил хийхэнсэн гэсэн бодол илүү төрдөг болов гэж бодлоо. Үнэхээр одоо доотлол нэг 2 сая төгрөний тэмээс жоохон ахиухан шиг цалинтай байдаг бол хүүхдүүд энэ хүн залуучууд гадагшаа гарыг гэж хүсмээргүй л байна. Монголдоо сайхан байна, агаар ус сайхан байна. Би ч одоо даралт энэ төр ихсэл янз бүрийн бөөн л өвчнөд ирсэн. Одоо ямар ч өвчин байх уу даралт мардааж баг хэмчээ байсан өөхөөч мартсан хүний эх орны шороо агаар гэдэг чинь цаанаа л өөр байдаг юм. Шал өөр боллоо. Сэтгэл маш өндөр байна. Одоо яа их аргагүй ирэхэд болсон. Тэгтээ ер нь удахгүй эргэж ирнэ. Их сайхан байна. Дархандаас таны бас залуунаас сайхан үеуд өнгөрсөн байж таараа дархан бас өөрчлөгдсөн байгаа. Дархан их өөр болсон байна. Айгуу сайхан дүүжин гүрэн дээр явж үзлээ. Тэр бурхантай уул гэдэгт очлоо. Уулгасандаа бас сайнхаа дижиг өрөглөө их сайхан байна. Ер нь дархан хотыг удаад их намуухан, төгжрэлгүй, машин тэргэнч бага байна. Гэхдээ нэг дутагдлаа нь үйлдвэрүүдээс ажиллаагүй. Жаахан тийм хөгжил цэцгэлт нь удааширсан ч юм уу, сулхан тийм таруу харагдлаа. Тэрнээс ш хүмүүс нь бол амгалан тайван хотоос ядгах юм алга байдаг бараанууд нь байж машин тэргэн байна, машин барилганд маш сайхан болсон байна. За ангаахын дундад би төгссөн ангаахын дундынхаа 50 ангаахын дунд маань одоо ангаах ухааны их сургууль болсон байна. Тэнд сургуулийнхаа 50 жилийн ойн баярын хуралд оролцлоо, ахмад багш нартайгаа уулзлаа, шавь нартайгаа уулзлаа. Ер нь одоо маш сайхан байсан. Дархан дэсэн сэтгэл бол үнэхээр сайхан байлаа. Тэгэд яг хол газар байгаад ирсэн улсууд чинь бүгдээрээ л эмнэлэг домлогоор явдаг, эмч домчд үзүүлдэг. Тэрийг бас л нийтийн жишгээр хийлээ. Харин хөөх юм ас дарж янз янз өвчин зол илэрсэнгүү тэрэндээ бас баяртай байгаа. Америкээр сайн сайхан юу байна? Одоо бидний 10 жилийн өмнөх Америк бидний очиж ирсэн тэр хүмүүс буцаж гэнэ үү? Хүмүүс хэрэг буцаж гэнэ, шинээр хүмүүс хэрэг очиж гэнэ. За сүүлийн үед бол залуучууд нэлээд их ирсэн байна. Яг бидний байсан үеийн улсууд бол ихэнх нь буцсан да. Бидний байсан үеийг бодох юм бол ажил жоохон хор болсон. Ажил ягаад хор болсон гэхээр зэрэг нөө бочиг баримт их шаардаад байгаа. Тэрнээс онохоос очиж байгаа залуучууд хилэндээ мэдлэг мэрэгжилдээ дутагтаад байгаа юм байхгүй. Ер нь одоо залуучуудад зөвлөхөд тийшээ одоо албан ёсоор сурах гэж ятсан бол сурах хугацаанд, ажиллах хугацаанд ажиллаад буцаад ирэх юм бол дараагийнхаа асуудал ч гэсэн бас нөлөөтэй. Хэрвээ ингээд хугацаа нь хэтрээд харлаад ингээ байх юм бол визний асуудал дараа асуудлаас хүнд болоод ах шиг байгаа. Бичиг баримттай байгаад ажиллаад амьдраад ах юм бол жина ер нь залуучууд их болсон маш их монгол залуучууд бизнес ихнээс Монгол холны газар дэсэж чинь 2 3 байна бүх сайхан ажиллаж байна. Хуваарь одоо барилгын чулууны үйлдвэрүүд нээсэн залуучууд их байгаа. Монголчууд аюу мундаг байгаа. Ер нь Америкт тэгдэг чи мэднэ штэ. Ер нь л одоо монголчуудыг ажилд авах дуртай. Тэд нар үнэн чийдэг, сайн хийдэг, чадвартай. Ер нь болохгүй байгаа юм монголчлал хийждэг тэр утгаараа ч байдаг юм уу. Бүх усууд дуртай штэ сайхан байгаа. Ер нь эх орноо хаяад гадагшаа явъя гэж нэг зориод эмэргүй санагдсан надад. Энд бол сайхан байна. Тэн зүгээр сурахаар очдөг бол яг сураад сурчхаад мэрэгжил мэдлэгээ эзэмшээд тэгээд ер нь буцаад ирвэл ямар байдیں۔ Тэр нь дэлгэл санагдаж байна да. Соёл холбоо гэдэг та бас удирдан явуулдаг тий. Анууд 2019 онд соёл холбоо хэр амжилттай ажиллав, ямар ажлууд зохион байгуулав?
За соёл холбооны хувьд бид нар хэдэн санаа нийцэх хүүхнүүд ажиллаж байгаа бүгд сайхан байгаа. Бүгдээрээ ямар ч ясан жил болгон соёл холбооныхоо одоо тэр өргөмжлийг гардуулаад жил болгон 3 хүмүүсээ өргөмжлээд байгаа, өргөмжлөө өгж байгаа. За тэгээд цагаан сарынхаа уламжилт үзэсгэлэн худлаа хийж байна. Ер нь тухайн үед ямар цаг үеийн үйл ажиллагаа болж байна. Тэрийгэ зохион байгуулаад бид нар хийгээл байгаа хүмүүс маань сайн байгаа. Ялангуяа манай соёл холбооны тэргүүн, оржмаа, дэлгэрмаа гэх мэтийн улсууд маш бусдуудаа үлгэржүүлэн сайн ажиллаж байгаа. Тэгээд одоо тэр соёл холбооныхаа үлгэржил сайн ажиллаж байгаа хүүхнүүдэд одоо би баярлж явдیں۔ Ямар ч ёстой хүний газар ажлынхаа хажуугаар сэтгэл зүрх гаргаад холбооныхаа ажлыг одоо салгардуулах өтөвтэй сайн ажиллаж байгаа манай хоёр сайн гишүүн байгаа. За Америк нэгдсэн улсад байгуулагдсан сарантай захиралтай Монгол телевиз бол гадаад дэх Монголын анхны телевиз байгаа. За энэ телевизэд бол оюун бүлээгч маань олон жил ингээд өөрийн сэтгэл зүрхээ зориулж ажилласан. Одоо 11 жил болж байна. Энэ үйл ажиллагааг бас сонирхгүй өнгөрч болохгүй. За Америкийн нэгдсэн улсад байгуулагдсан Монголын анхны мэргэжлийн телевиз нь 11 дахь жилд Америкийн нэгдсэн улсад үйл ажиллагаагаа явуулж байна. Манай телевиз яг явдаг хуваараараа, журмаараа, эфир цацагдж байгаа. Ингэж монголчууд Монголынхаа гадаадас сурчлагад ингэж явагдаж байгаас гадна манай телевиз одоо миний бахархаж баярлаж явдаг нэг зүйл бол зөвхөн монголчууд маань үзээ зогсохгүй гадаадын маш олон улсууд үздэг. Америкаар зогсохгүй олон улсын яагаад тэгэхээр зэрэг гадаад амьдарч байгаа монголчууд янз янзын орны улсуудтай ажилладаг. Тэгээд тэр талаараа өөрхөн телевизийн тухай ярихлаар зэрэг тэд нар маш их сонирхдаг. Би гэхэл одоо 10 хэдэн орны улсуудтай хамт ажилладаг ч том дэлгүүрт ажилладаг. Тэгтлэгээ хэлээд манай энэ телевиз өгөхдөр үнэхээр сонирхоод манай телевиз эхлээл төрийн дулд явахлаар ямар гоё юм бэ гэвэл яг манай телевизээр чинь Монголын ингээд гадна уул гадаад хөдөө орон нутгийн ажил амьдрал үндэсний өвөг сайхан юм гаргахлаар улсууд аюул сонирхдаг. Тэр талаараа одоо зөвхөн Америкийн улсууд биш гадны олон улсуудад суртаж цэгдэж Монгол орны маань энэ сайхныг ингэж гайхуулж бахархаж байдагт бид нар үнэхээр бахархаж омгшж байдаг. Тэгээд Монголын дуу хуур хуц сундрыг бол үнэхээр шагшин баширч байдаг. Зөвхөн монголоор тогтохгүй. Ингэж Монгол телевиз маань дэлхийд одоо хүчээ авч тархаж танигдж байгаа явдал одоо би хувьсаач болон хамт олонныхаа өмнөөс маш их баярлж байдаг. За тэгэхээр телевизийн хамт олон та бүхэнтэй Монголынхаа тухай юмыг дахин маш ихээр явуулж өгж байгаарай. Хүмүүс их үздэгэн шүү, гадныхаа их үздэгэн шүү. Гадаадд танигдсан телевизээр болоод байгаа шүү гэдгийг хэлье. Тэсэд монголчууд хэрэг болж байна одоо таны 17 жилийн өмнөхөөс хойш одоо нэлээд болж байгаа хаа одоо тоо баримтын нэрийн тодорхой хэлж мэдж байгаа малгай нэлээд болж байгаа шүү. Ялангуяа залуучууд их байгаа. Бидний үеийн усууд бол их буцаж байна да. Ажлын олдоц жоохон ховор байна гэж. Ховор байна. Ховор л байгаа дээ. Хамгийн гол нөгөө бичиг баримт шаардаад байна л да. Гэхдээ бичиг баримт олсууч их байна. Ерөнхийдөө ажил жоохон ховорд байгаа даа шүү. За мэдээж залуучуудын бол хүсэл мөрөөдлийн орн бол яа харахгүй Америк шүү дээ тий. Залуучууд маань явах юмсан яаж ямар журмаар явах юм болоо одоо сургалтын журмаар явдсан билүү очиж ажил хийдсэн билүү учраас айлхгүй. Гэхдээ мэдээж бол яа харахгүй мөрөөдлийнх нь орн байгаа л да. За ер нь яг үдэ хүмүүс Америкийнхэн мөрөөдөл үнэхээр үнэлтэй тэгж явахтаа гол нь хилтэй байх хэрэгтэй. Очоод одоо орон барим нь юу вэ? Ажил төрөл юу вэ? Мөнгө санхүү юу вэ? Очингуучин тосоод авдаг хүн байхгүй байх юм бол байр болоход хэцүү, ажил олоход хэцүү. Тэгээ хүний газар яах вэ? Гэх мэт юм айгүйх бодох хэрэгтэй. Ер нь яг очиход болно бичиг баримттай, хармантай хэдэн дүрхтэй зорьсон зорилготой л очих хэрэгтэй. Ямар зорилго зүгээр л нэг сайхан газар байдаг юм бэлээ, мөнгө олдох юм бэлээ гэсэн бодлоор очих юм бол бүтэхгүй шүү. Ер нь тийм бүтэхгүй байгаа. Тийм учраас би залуучуудыг болж өгвөл Монголдо сайхан ажиллаад амьдраад хад байхгүй болсон байна л гэж хэлэх гээд байна. Тэн сурсан залуучууд ч гэсэн үлдэхэд ах шаардлагагүй болж өгвөл яг мэдлэг мэргэжлийн эзэнсэн бол их орондоо ирж юм хийгээсэй л гэж бодож байна да. Та мэдээж ингээ олон жилийн дараа их орондоо ирэхээр өөрчлөлчмөр те одоо ингэчтгэн багтаа гэсэн юмнууд их харагдаж байгаа хта Монголд нэг одоо гадаадад өндөр хөгжилтэй газар олон жил амьдарсан юм чинь тэр санааг нь Монголд хэрэгжүүлчих юмсан гэдэг хамгийн дөрөнд юу санаанд орж байгаа юм? Одоо миний мэдлэг мэргэжил чадварч хүрэх штэ болдгийн бол хүмүүсийн салхин юм байна. Ялангуяа төрийн байгууллагын ажлын салхин бол дэндүү бага юм байна. Би одоо эмчнэртэйгээ уулзлаа. Манай эмчнэр одоо эмэгтэйчүүд их хэрэг эмчнэр ерөнхийдөө бүгдээрээ тэтгэвртэй гараад хувийн эмнэлэгтэй болсон байна. Тэгэл ярихад ер нь жижүүрээ хийгээд бүх юм их нэг 7-8-900 мянган төгрөгийн салхин бол энд бол амьдрахад үнэхээр хэцүү юм байна. Энэ төр засаг одоо нэг улсууд одоо цаашаа бодохын төрийн байгууллагын ажлын салхин ер нь хүмүүсийн салхин дэндүү бага юм байна.
Яаж сая хөрөхгүй салингаар энэ усууч амьдрах вэ? Юмны үн бол үнэтэй байна. Салин муу байна. Одоо энийг л одоо тэр мэддэг чаддаг мэдлэлтэй улсуудыг өөрчлөх хэрэгтэй. Тэхийн бол монголчууд, монгол залуучууд мэдлэгтэй сайхан залуучууд гадагшаа гарыг зорихгүй энэ ч инээл байх юм байна. Энд бол байхгүй юм алга. Ер нь баг Америкт байдгийн юмнууд энэ бүх дэлгүүр орж үзлээ. Кино, театр, ресторан, хоолой газар орж үзлээ. Үнэхээр сайхан байна. Ерөөсөө дутах юм алга. Бараг зарим юм илүү л байна. Тэгэхээр зэрэг ер нь мэдлэг чадвар хүрдэг юм бол хүмүүсийн соёл бас тийм муу биш байна. Салин л юм хэрэгтэй юм байна гэж ухаарлаа. Яг тэнд болохоор хүмүүс ч Монголд болохгүй бүтэхгүй ер нь их хэцүү хар мэдээнүүд нэг очдөг шүү дээ. Тэгжил байдгийн зургатаар хагад болохгүй юм харагдаад байдгийн яг хүрээд ирэх юм бол бас ч тийм биш байна. Болохгүй юм ч бас байлгүй яах вэ? Бүгд сайхан 100% болчихгүй л ер нь 70% сайхан болсон байна шүү. Гадаад амьдарч байгаа хүмүүс ялангуяа цагнаар ер нь их төлөвлөгөөтэй байдаг л да. 2020 онд танд одоо ямар том төлөвлөгөө байна? За яадаг ч байсан одоо яг хийдэг ажлаа хийж байгаад буцаж ирэндээ. 2020 онд тгий гисэн юм алга байна. Нэг айхтар зорьсон юм алга. Ер нь ойрын хугацаанд их нутг руугаа буцъя л гэж бодож байна. Буцсан. Ер нь цаатлын хугацаанд 3-4 жилээс хэтэрхгүй ирээд үнэхээр сайхан болсон байна. Одоо боллоо. Хүний газар 20 шахам жил ажиллаж амьдралаа сайхан байсан. Америк орны муухай гэж хэлэх үнэхээр сайхан. Сайхан ажиллаж амьдрсан өвдөд зовоогүй байна. Ирүүл саруул өрөөд ирсэн байна. Идэг хоолнд баталгаатай сайхан байдаг. Энд ч гэсэн Монголын бүхэл хоолнууд органик байна шүү. Айгүй сайхан цэвэрхэн байна. Ирүүл байна. Монголынхаа сүүлийг их саналаа. Баах идлээ, шар тусаа идлээ. Айргаа уулаа. Монголын хөдөөгөр явж амжив. Амцсан худуудаараа орчлоо. Тэгээ хөдөөнийхэнд яг л хөдөөний амьдрал харсан сайхан биш хонь гаргаал гид сэтэл хорхог хийжтэй сайхан л байл та. Ер нь яг ямар л гэдгийг тэр бүгдийг л үзлээ. Цагаагаар харин ч одоо надад нөгөө нэг баяа юу лээ баян хангаа минь ивэгээд энэ жил ч урт сайхан налгар намар болоо даарч ирсэнгүү гоё байлаа. Илүү сартай намар байсан баха. Их сайхан байсан. За мэдээж их орондоо сэтгэл их тогтолсон байж таараа олон сайхан анд нөхөд найз нөхдөө тий 10 жилийн хүүхдүүд ах トゥ хамаатан садан их олон сайхан хүмүүстэйгээ уулзч очираад сэтгэл их хангалуун байгаа хаа. Тэгээ одоо ингээд хоёр дахь их орондоо явах гэж байгаа юм байна. Сайн яваад хүрээрээ. Уулзаж амжаагүй улсуудын намгаахын дээдийн курсийнхаа 2-3 эмч нартай уулзаж амжсангүй. За тэгээ дотныхаа найз дүүнэртэй бас уулзаж өшиж чадсангүй. Энд Монголд байгаа соёл холбооныхаа удирдах зөвлөлийн гишүүтэй уулзсангүй. Телевизийнхаа хамт олонтой сайхан бас уулзаж амжсангүй. Янз янзын хамгийн дотны ажил төрлийн холбоотой найз нөхдөдөө үнэхээр уулзаж амжсангүй. Дараа жил эрэхтэр бүр тавтаа тухтаа бүр соёлд амралт явдаг Монголыг тойрох маягаар нэг сайхан уулзсан өрөөл тавья да. За тэгээ та бүгд сайн сууж байгаараа ажил төрлийн өндөр амжилт хүсье. За баярлалаа. Америк нэгдсэн улс дахь Монгол телевиз нэвтрүүлгээ үзүүллээ. Аз жаргал, амжилт ололт, сайн сайхан бүхнийг өрөөё.